хэрэгтэй өглөөний мэнд төвшүүлээ. За ямар ч байсан өнөөдөр 2 сар гарan гацсан парламентын гацаа төгжээ. Тайлагдах байхаа гэж найдаж байна. Төгжигдсэн энэ цаг хугацаанд би орон нутгаараа 2 чудаа явж ажиллаа. Ард иргэдийн дунд санал бодлыг нь бас сонслоо. Хөдөө орон нутгт бол зод төрхөн алга зарим газраа яхан хараар зотарж байна. Өнтөө сайхан үйлчлэж байгаа малчин төмний сэтгэл өөдрөг сайхан байна. Харин бид бүхэнд их санаа зовж байна. Нөгөө зод төрхөн гэдэг чинь танай төрийн ордонд байна шүү. Сүхбаатарын талбай дээр байна шүү гэж хэл загч энэ тэгээд энэ зудаа хордон тайлаачл гэдэг зүйлийг л хэлж энэ. За би бол одоо их хурлын даргаыг чөлөөлөх талд санал нэгтэй байгаа. 39 гишүүн чөлөөлөх огцорч тухай гарын үсэг зурсан бичгэд. Сая хууль гарсны дараа бас 39 гишүүн гарын үсэг зурхад сурж байгаа. Энэ нь бол М.Энхболдын М.Энхболд гэдэг ганцхан үнтэй хариуцлага тооцох зүг асуудал биш ээ. Бүхэлдээ энэ манан бүлэглэлтэй тэмцэх тэмцлийг нэг эхлүүлөхгүй энэ улс орн чинь буруу ташаа тийш явчих гээд байгаа тэл гэдэг зүйл дээр л гол анхаарлаа хандуулж гарын үсэг зураад олонх талдаа яваад байгаа нэ. Ялангуяа энд хүргэхгүйгээр энэ асуудлыг шийдэх боломж байсан. Ялангуяа энэ Монгол Ардын намын гишүүдийг хоорондоо учирч анцсан гоолооч эвдээ дүнжинтэй байгаач гэж одоо их хурл 16 онд нэгснээс эхлээл бид бүхэн ярьсан. Олдвол үлдэнэ гэдэг шиг албан тушаалаа булаацалдаж аль нь их идэхүү, том идэхүү, жижиг идэхүү гэж булаацалдаж байгаа энэ Монголын ард түмнийг сөхрүүлээд итгэлийг алдаад Монгол төрийн дархлааг муутгах бүх зүйлийг одоо хандлаа хийлээ. Зөвшөлтөл хийгээд их хурлын дараагаа зөвшөлтсөд өөрийнх нь ганцхан боломж байсан өргөдлийг нь өгүүлчих тэр боломжийг хараахан эдэлж чадаагүй та бүхэн бол цаашдаа бол Монголын ард түмний итгэлийг хараахан дааж явж чадахгүй л гэж би хэлмээр байна. Хоёрдугаарт нь өнөөдрийн гарсан хуулийн хүрээнд асуудал шийдэж байгаа ч гэсэн энэ бол парламентын төвхөнд хараар бичигдэх ийм хууль болсон. Нөгөө чөлөөтийн ойдуу гэдэг мэх гэдэг шиг М.Энхболд гэдэг нэртэй баг ийм хууль батлагдсан гарлаа. Энэ бол парламентын дархлаанд бол маш хүнд байдлыг бий болгосон байгаа учраас цаашдаа та бүхэн энэ асуудлаар бодох ёстой. За гэсэн хэдий ч нэгэн туйл гарсан учраас энэ асуудлыг шийдэхээс өөр аргагүй гэдэгтээ би санал нэг байгаа. Тийм учраас чөлөөлөх талд нь байна. За цаашдаа 60 тэрбум гэдэг энэ асуудлыг нэцэгцлэх стратегийн ордуудаа сулгаа хийсэн хулгайчт нь лицензүүдээ буцааж тушаах концессионерээр төсөвт мөнгө сууж том томоор нь иддэг улсуудтайгаа хариуцлага тооцох өөрийг нь дэмжиж байгаа жижиг дунд үйлдвэрлэлээс мөнгө авсан гишүүдтэйгээ хариуцлага тооцох Монголын ард түмний 315-6 чиглэлийн саналуудыг тавьж байж шилний цаанаас мөсөн чихэр долоологж саналын авсан ард түмний итгэлийг хөсөрдүүлсэн та бүхний хариуцлагыг бол харин М.Энхболдгоо чөлөөлөгдснөр бол хурд сүгтэр тоглоо. Тийм учраас энэ өдрөөс эхлээд ардчилсан нам, ард самын гишүүд танай жирийн гишүүдтэй хамтран Хүрэлсүхэс бол одоо энэ хариуцлагуудыг бид хурдан шалмгаа асуудлуудыг цэгцлэеч гэдэг асуудалтай хариуцлага тооцсон шүү. Ганцхан хүнийг чөлөөлчөд одоо болчлоо гэдэг асуудал байхгүй. Сая Эрдэнэ дарга асуулаа, М.Энхболд дарга хариуллаа. Энэ 65 хүнийг ороход бол би гарын үсэг зурсан хөө. Тийм ээ, тантай санал нэг байна гэж байгаа бол дараа дараагийн хүмүүстэй хариуцлага тооцох асуудал дээр ардчилсан нам тууштай одоо тэмцэл явуулах болно гэдгээ одоо илэрхийлмээр байна. Хамгийн гол зүйл бол өнөөдрийн энэ төрийн гацаа гарснаар бол их хурл засгийн газрын үйл ажиллагаа хөдлөх баг. Шудрагс гэдэг зүйлийг танкмасаа хилчаад эсвэл нэг ганцдаг лиценз сурааж аваад нэг хэдэн хүмүүсийг авилгатай тэмцэх газар цагдаагийн байгууллага дээр дуудаад энэ асуудал шийдэгдэхгүй байхаа л гэж ингэж бодож байгаа. Тэгм учраас бид хэн бол одоо ерөнхий сайд олонхын одоо намын дарга хөрөсөхтэй дараагийн одоо хариуцлагыг тооцох асуудлаар бол ойрын хугацаанд бол ярих ёстой. Бидэнд хөдөө орон нутгаар явж уулзалт хийж байхад юу ярьж яах вэ? Одоо энэ олон голцсон манан бол чихгүй нүдгүй толгой болсон одоо хөлгүй гаргуу боллоо. Ирхвэштэй энэ арчилсан нам гэдэг энэ арчлыг анхан байгуулсан 30 жилийн түүхэндээ энэ одоо луурчтай тэмцэх тэмцлээ та бүхэн жаахан хүчтэй болгож өгөөч. Энэ Монголын ард түмний нүдэн чихэн болох үүргээ биелүүлээч л гэж ингэж хэлж байгаа. Тийм учраас өнөөдөр эхлэл болгож одоо их хурлын дарга М.Энхболдыг чөлөөлж байгаа юм аа.